Өнөөдөр бичлэгээр блог Айн зугаалгаа явуулж байна. Зебра эргэж ирлээ. За манай зебра геймер одоо нөгөө энэ зебра геймер гэж одоо нэг ч бичлэг хийгээгүй. Та бүхэн мэдэхгүй байж магадгүй анх. Одоо баран надаас анхан суралцж байгаа. Утахгүй бичлэг хийж магадгүй. Гэхдээ компьютер авах бол ер нь бичлэг хийхгүй байх. Гэхдээ зебра гэдэг нэрийг санаад аваарай. Зебра. Зебра геймер. Монголын зебра гэмин зебра гэдэг яг Африк тэр амтан байдаг. Яг тэр амтны шиг тэр амтны шиг гүн аа. Тий. Тий, тэгээд энэ тэр моднуудыг хараа. За та бүхэн тэгээд зебра гэмингтэй танилцлаа. Дараанаас нь одоо нөгөө Пика гэминг гэдээ бас нэг шинэ одоо шинхэн YouTube байгаа. Тэгээд одоо та бүхэн тэр YouTube-ыг мэдэж магадгүй нөгөө юун дээр байдаг та Пажи group гэд нэг вэбсайт PUBG баг гэж бичдэг юмсан. На тэрэн дээр гарсан байнамаа. За тэгээд тийшээ харуул та. Сүгэлтэн маань утахгүй компьютертэй болж магадгүй байгаа. Тэнгүүд компьютертэй бичсэн юм аа. Тэгээд компьютертэй очив. Тэгээд баннер доор чи юм уу тий. Гой гой тоглоом зөндөө тоглоом. Тэгээд хатан маань вай хэмлэг тоглоом компьютертэй очив. Энэ анх хоёр жилийн дараа очив магадгүй. Тэгээ санаад аваад хоёр жилийн дараа эсвэл 3 жилийн дараа эсвэл 5 жилийн дараа чи жоо гэдэг юу? За та бүхэн мэдээг бидний хамгийн дуртай хэрэглэх дуртай бол Minecraft байдаг. Тэгээ Minecraft дээр бүгдээрээ Minecraft дээр холбогдож магадгүй байгаа. Тэгээ shader оруулсан байгаа шүү хүмүүсээ. Shader оруулсан байгаа. Гэтэ манай нөгөө энэ Zebra Gaming дээр нөгөө Minecraft маань суулгагдахгүй байгаа шүү. Тийм бол холбогдож чадахгүй аа уучлаарай. Тэгээд миний утсан дээр манай энэ маань Minecraft тоглож болохгүй. Тэгээд нэг найз ахаараа тийм юм суулгасан байлээ. Тэгээд бас Play Store дээр нэг гацал тавьсан байлээ тийм. Юу ч юм хэлэхгүй. Гэхдээ болохгүй байгаа. Тэгээд Instagram утс байхгүй. Тийж хэзээ шааж чинь. За одоо би жоохон алдарч байгаа. Тийж авах мохтой ингээ. Холбогдож соогож магадгүй байгаа. Гэтэ цаг таахгүй байх. Таахгүй байх. Гэхдээ чиний 230 мянган subscribe та орчвол бид нарыг спонсорлж байгаадгүй бай. За та бүхэн энэ одоо ойр авчны ингээ гой байхдаг хараад ав. Тэгээ өнөөдрийнхөө бичлэгийг одоо тэгээд адуу явж гээд адуу харуул. Энд адуу байна. Тэгээд байшин байна. Тэнд барилгын ажил явагдаж байна. Тэгвэл одоо тэр барилгын ажил. Вэ, байж л та. Барилгын ажил. Тэр харж байгаа. Тэр адуу энэ зүгээр малчууд болон барилгын ажил нэгэн зэрэг явагдаж байгаа. Тэгээд хинке. Тэгээд энэ хаяа ийм гоё байна. Тэг гихтээ моднууд нь авсан. Ургаан мод хайрлаарай. Амбар байгалыг сойрлоорой. Аа тэгэж энд бол цэнгэр мэнгэр ийм сайхан байна. Ямар ч ухтаа уугаар ахгүй. Танд хэрвээ карантин байгаа бол бидний үзэн үзтэй. Тэгээд сайхан ой танад ер нь одоо коммент сэтрээ тоглолт тоглоом биччихвэл яасан юм бэ гэж бодож байна. Тэгэх юм бол тэгээ би ч одоо яаш тээ. Нэр уухгүй. Стих мэ сурвайвл гэдэг нөгөө Fire Nat Dread шиг тоглоом тоглох гэж байгаа сүгэрдэн байна. Тэгээ манай энэ Zebra Gaming маш санал болсон байгаа. Санал болгоод тэгээ сүгэрдэн манай өөр айгүй их таалагдсан. Тэгээ амар ч очиодаг. Ерөнхийд нь тайлбарлал тэр тоглоом. За тэгээ өөртөө за тийм болохоор одоо өнөөдөр ийм байгаль сайхан байна. Тэгээ өнөөдөр бүгд дууссацгаая.